За тэр туслахчгүй хаана орсон бэ гэдэг дээр хариулт авъя. За би та хэднийг ганцхан жишээлж, энэ туслах буюу энэ хөдөө аж ахуйн нэг салбар чинь маш хүнд цохилтонд орсон. Ялангуяа энэ зөгийн аж ахуй. Сэлэнг аймгийн Шаамар суманд 100 бүл өвлжөөнд хийсэн айл 2хан бүлтэй үлдсэн. 98% хоригдолтой. 50 бүл хийсэн өвлжүүлсэн айл юучгүй нэгч бүл зөгийгүй болж хувирсан ийм өвчин гараад ингээд болсон. Тэгэхээр энэ дээр одоо тухайн айлын эрхэлж байгаа хүмүүсийн орлого энэ хэвээрээ бүр байхгүй болж байгаа. Энэ дээр энтергээд бодлого хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ дээр нэг хариулт авъя. Хоёрдугаарт энэ хөдөө аж ахуйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага нь энэ баталсан орон тоонд нь багтаан ингээд юуг батлан чилээ нөгөө төлөлгөө илүү юу батлана гэдэг ингээд нэг л захиргааны шинжтэй нөгөө шүүмжлээд байгаа юм руу гол орчоо. За хөөсрөгч хариулъя. Монтгаш. За мэдээж уламжлалт одоо хөдөө аж ахуй бол явж байгаа. Малчт маань одоо өөрийнхөө одоо бас яг малаа борлуулад одоо тодорхой хэмжээнд нөгөө чэнжүүдэд малаа зараад борлуулад явж байгаа. За энэ өөрөө уламжлалт одоо арга барил бол хിവэрэ байгаа. Бид нар энэ хөдөө аж ахуйн хуулиараа энэ эдийн засгийн эргэлтэнд оруулж илүү боловсронгуй болохоор ажиллаж байгаа. Тэгээ таны хэлж байгаа заалт бол энэ 4-1-6 дээр бол тодорхой оруулсан байгаа. Энэ хүнсний болон аж үйлдвэрийн зорилтоор ургамал мал тэжээвэр амьтны аж ахуйгаас үйлдвэрсэн түүхэд бүтээгдэхүүнийг гэж тодорхой зааж оруулж гисэн. За энэ дээр таны хэлж байгаа дахиад шувуу одоо зүгийн аж ахуй бас энд хамаарж байгаа шүү гэдгийг бас тодорхой хэлье. За тэгээд яамнаас болохоор энэ сая удирдлага зохион байгуулалттай холбоотой яг асуулт та тодруулаад яг тодорхой асуултаа тодруулаад өгчвөл яамнаас бас энэ дээр хариулаад өгөөрэй.